Энивэнт 30. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас 1989 онд хүүхдийн эрхийн конвенцийг баталж байсан түүхтэй байдаг. Харин манай улс тус конвенцэд дараа жил нэгдэж байсан анхны улс орнуудын нэг юм. Тухайлбал Монгол улс олон улсын гэрээ хүүхдийн эрхийн тухай конвенцийг 1989 оны 11-р сарын 20-ний өдөр баталж 1990 оны 9-р сарын 2-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөж эхэлсэн түүхтэй. Ингэж нэгдэснээр манай улс нэгдсэн үндэсний байгууллагын дүрмд тунхагласан зарчмуудын дагуу нийгмийн бүх гишүүдийн угаас заяасан нэр төр, тэгш, садаршгүй эрхийг хүлээн зөвшөөрч дэлхий дахинд ирэх чөлөө, шударга, ёс, инх тайвныг хангах үйлсэд оролцож иржээ. Тэгвэл энэ жил тус конвенцэд нэгдсэний 30 жилийн ой тохиож байгаа юм. Дээрх үйл ажиллагааны хүрээнд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас 21 аймаг, 9 дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын газар болон хилцсийн ажилтан албагч нарыг оролцуулсан уулзалт зөвлөгөө спортын арга хэмжээг Төв аймгийн Батсүмбэр сумын Баянбуурд амралтын газар энэ сарын 6-аас 9-ний өдрүүдэд зохион байгууллаа. Тус арга хэмжээ нь энэ салбарт ажиллаж байгаа ажилчид албагчдын хамтын ажиллагааг өргөжүүлэх, хийвээсээ туршлага судлах, салбар дундын хамтын ажиллагааг сайжруулахад чиглэгдэж байсан. Конвенц 30 нэгдсэн үйл ажиллагааны хүрээнд 21 аймаг 9 дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын газар болон хилтсийн ажилтан албагч нарыг нэгдсэн унаан суулгаж Төв аймгийн Батсүмбэр сумын Баянбуурд амралтын газар руу хөдлөх байлаа. Конвенц 30 нэгдсэн үйл ажиллагаанд оролцож байгаа ажилтан албан хаагч нарыг Төв аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газрын төлөөлөл хүлээж авсан. Энэ үдэр амралтандаа байрлаж үйл ажиллагааны талаар мэдээлэл солилцсон нийтийн сонсгол техникийн зөвлөгөөнд оролцлоо. Сайн бацхан уу? Монгол улс маань одоо олон улсын хүүхдийн конвенцэд нэгдсэнтэй холбогдуулан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас анх удаага 21 аймаг 9 дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хилцсийн ажилтан албан хаагчдын дунд конвенц 30 нэртэй үйл ажиллагааг Баянбуурал амралтанд зохион байгуулахаар юм хүрэлцэн ирээд байна. За энэ хүү үйл ажиллагаа маань бол анх удаа бас зохион байгуулагдаж байгаа. Дээр нь бас энэ хүү үйл ажиллагаагаар дамжуулан 21 аймаг 9 дүүргийн ажилтан албан хаагчдын дунд нөхөрсөг одоо спортын тэмцээнүүдийг зохион байгуулахаар одоо төлөвлөн ажиллаж байна. За энэ хүү спортын тэмцээнд бол одоо гар бөмбөг, сакс, замун, дартс, бильярд гэсэн төрлүүдээр бол ажилтан албан хаагчд манай хоорондоо нөхөрсөг байдлаар бол өрсөлдөн явагдана. Замун одоо конвенц 30 үйл ажиллагааны хүрээнд бол 21 аймаг 9 дүүргийн залуучуудын хөгжлийн төвийн ажилчдыг бол бас чадварчлах сургалтууд маань амжилттай явагдаж байна. Оны 6-р сарын 7 Баасан гариг. Энэ өглөөний дасгалаар эхэллээ. Энэхүү үйл ажиллагаанд Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын 500 орчим ажилтан албан хаагч нар оролцсон юм. Энэ өдөр ажилтан албан хаагч нарын дунд гар бөмбөг, ширээний теннис, үндэсний бүхий барилдаануудыг зохион байгууллаа.
2019 оны 6 дугаар сарын 8-нд гэрэл байв. Энэ өдөр өмнөх өдрүүдийн тэмцээн уралдаанууд үргэлжилж Дартс, Олс татлууд бүхэн зэрэг тэмцээн уралдаануудаар үргэлжиллээ. За та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгээ энэ конвенц 30 гэсэн ийм одоо сайхан спортын том өдрлөг нэгдсэн арга хэмжээ Төв аймгийн Батсанбүр суманы Баян буурал амралтын дээр зохион байгуулагдаж байна. За тэгээд энэ одоо зохион байгуулагдаж байгаа арга хэмжээ бол маш одоо түүхэнд бас онцгой одоо үйл явдал болж байна гэж миний хувьд үзэж байгаа. За яагаад ингэж үзэж байна вэ гэхээр би бол бас энэ байгууллагт их олон жил ажилласан. Ер нь одоо хамгийн удаан жил ажиллаж байгаа ийм байгуулгын бас удирдлага байгаа. За тэгээ намайг энэ байгууллагт одоо ажиллах энэ хугацаанд болвол ялангуяа энэ гэр бүл хүүхэд залуучуудын хүүхдийн чиглэлээр ажиллаж байгаа энэ салбарын хүрээнд энэ одоо салбарынхныг ингэж бүрэн бүрэлдэхүүнээр нь хамарсан ийм өргөн одоо арга хэмжээ бол ерөөсөө зохион байгуулагдаж байгаагүй. Энэ маань одоо баг анх удаага ингэ зохион байгуулагдаж байна гэж одоо хэлмээр байна. За ялангуяа одоо энэ гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт ажиллаж байгаа бүх одоо ажилтан албан хаагчдыг одоо ингэ хамруулсан ийм сайхан одоо том арга хэмжээ болж байгаагаараа онцлог байгаа юм. Тэгээ энэ арга хэмжээний маань бас нэг одоо дараачийн нэг онцлог бол ер нь зүгээр энэ бүх одоо спортын олон төрөлт тэмцээнүүдэд оролцоод одоо ялж төрүүлэхтэй гол нь биш. Ер нь бол энэ маань одоо оролцож нөхөрсөг ийм байдлыг одоо бий болох бас нэг ийм давуу талтай юм болов уу гэж бодож байна. За дараа нь бас энэ одоо спортын том тоглолт юмнаас бол бусад аймагуд бивинээсээ харилцсан бас туршлага солилцох бивинийхээ бас одоо сайн талыг харах энэ одоо бас нэг ийм давуу тал энэ арга хэмжээнд дэр байгаа юм болов уу гэсэн бас нэг ийм бодолтой байна. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас 21-9 дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын газар болон хэлтсийн ажилтан алба хаагч нарыг оролцуулсан спортын арга хэмжээг бүрэн өдрийн хүү анжилт таа үргэлжилж өндөрлөө. Сүнстэй байгууллагаас 1989 онд буюу яг одоогоос 30 жилийн өмнө хүүхдийн эрхийн тухай конвенцийг баталж ирсэн. Тэгээ энэ конвенцэд одоо анх нэгдсэн одоо нэгдсэн анхны одоо улс орнуудын тоонд бол Монгол улс бол ордог. Өөрөөр хэлбэл дараа жилд нь буюу 1990 онд энэ конвенцийн одоо нэгдсэн байдаг. Тэгээ энэний одоо хэрэгжилтийн хэрэгжилтийг хангах 30 жилийн хугацаа бол өнгөрсөн байгаа. Тэгээ
энэ жилийн хүрээнд бид нар манай салбар анх удаага 21 аймаг нийслэл 9 дүүргийн салбарын ажилтнуудын уулзалт зөвлөгөөн нэгдсэн сургалт бол зохион байгуулагдаж байна. Маш том одоо юм арга хэмжээ, маш үр дүнтэй арга хэмжээ гэж бол би хэвээр үзэж байгаа. Яагаад гэх юм бол маш олон аймагуудад нийслэлд дүүргүүдэд сайн туршлагууд маш олон байгаа. Тэрийгэ сайн одоо туршлагуудаа хоорондоо солилцох магадгүй зарим одоо орон нутаг, зарим аймаг, зарим дүүрэгт магадгүй нийслэлд тулгамж байгаа асуудлууд байдаг. Энэ тулгамж байгаа асуудлаа хэрхэн яаж шийдэх талаар харилцан санал солилцох энэ зүйлийг бол хийж өгсөн, хоорондоо нэгдэж нийлэх, нэгдсэн ойлголттой болох, нэг нэгээ илүү дотн таньж мэдэх энэ боломжийг бол энэ уулзалтаар олгож өглөө гэж бодож байна. Хоёрдугаар зүйл нь бол энэ уулзалтын үндсэн санаа бол юу вэ гэхээр, жишээ нь одоо нэг аймагт юм уу тодорхой нэг дүүрэгт болсон кейс, тухайн одоо эрхийн зөрчлийн асуудал нөгөө орон нутг руу шилжсэн тохиолдолд тэр кейсийг хэрхэн яаж одоо шилжүүлэх тухай одоо нэг нэгдсэн нэг одоо мэдээлэлтэй ойлголттой хандлагатай болж байгаа байдал нь бол хамгийн том давуу тал гэж бол бодож байгаа. Тусар хэмжээ нь энэ салбарт ажиллаж байгаа ажилчид альфагчдын хамтын ажиллагааг өргөжүүлэх, бие биенээсээ туршлага судлах, салбар дундын хамтын ажиллагааг сайжруулах чиглэлдсэн томоохон үйл ажиллагаа болсон юм. Мөн спортын уралдаан тэмцээнүүдэд амжилттай оролцсон баг тамирчдыг конвент хүч үйл ажиллагааны дурсгалын зүйл турсамжаар шагнаж урамшуулснаар үйл ажиллагаа өндөрлөлөө. Мөн конвент хүч арга хэмжээнд салбарын ажилчдыг урлаг спортоор дамжуулан нөхөрлүүлэх, цаашид хийж бүтээх зүйлээ төлөвлөх зэрэгт ихээхэн үр дүн өгсөн арга хэмжээ болсон. Сүүлийн жилүүдэд хүүхэд залуучууд руу чиглэгдсэн хууль эрхцэн орчин сайжирч, төрөөс баримтлах бодлого чиглэлд тодорхой үр дүнгүүдээ өгч эхлэв бай. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар 2019 он.